За, сайн байцгаана уу, та бүхэндээ Солонгос хэлний үндсэн 14 ги гэдэг чинь 10 дахь үсэг буюу че үсгийн талаар ярих гэж байна. За, энэ че үсэг маань солонгос дуудлага нь чи үд чи үд чи үд чи үд чи үд чи үд чи үд. За, энэ солонгос үсэг маань бичихдээ гурван зурлага, гурван дарааллын зурлагатай. За, нэг дэх зурлагад нь дэкийн жижиг и, жижиг дураас ийг жижиг тавтай шүү. Хоёр дахь нь болохоор дэкийн уртыгаа баруун талын налуутай хамт. За, гурав дахь зурлага маань болохоор налуугаасаа налуун талаас нь зүүн тийшээ налуулж өгнө. За, ингээд энэ үсгийн маань че үсэг буюу чит үсэг маань үгийн эхэнд болон дундаа чэгээр үгийн төгсгөлд дэгээр дуудагддаг. Үгийн төгсгөлд дэгээр, үгийн эхэнд ба дунд чэгээр дуудагдана. За, чи өд чи өд чи өд тиймээс дэгээр төгсөж байгаад чи чэгээр эхэлж байна. Өд дэгээр төгсөж байгаад чи өд. За, өнөөдрийнхөө шинэ өглөө оръё. Шинэ өглөө орохын өмнө үсгнийхаа дуудлагыг гурван удаа давтах ёстой. Чи өд чи өд чи өд чи өд чи өд чи өд. За. Эхний үг юпп гэсэн үг байна. Чи ма чи ма чи ма. Дараагийн үг ногоо гэсэн үг байна. Чесу чесу чесу. Энэ ерөнхийс нэр нь шүү. За, тосогч. 청소기 청소기 청소기. За, дараагийн үг бислаг чиз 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 чиз. За, дараагийн үг ширээ. Хичээл номын ширээ шүү. 책상 책상. хичээлийн ширээг 책상. За, ном 책 책 책. За, шот 칫솔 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 칫솔. За, о 치약 치약 치약. дараагийн үг дурсамж 추억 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 추억. За. Ингээд өнөөдөр 9 үг маань дүүрлээ. Одоо хэдүүлээ эхнээс нь дахиад давтаад үсгнийхээ дуудлагыг. 치옷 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 치옷. За, энэ үсгний маань дуудлага чиуд байх нь. Үгийн эхэнд ба дунд чэгээр, үгийн төгсгөлд дэгээр дуудагдана. За, одоо зурлагаа нэг давтаад дуудлагаа давтаад өнөөдрийн хичээл өндөрлөе. Энэ үсэг маань гурван дарааллын зурлагатай. Эхлээд дээд талын жижиг, дараа нь дээд талын, дараа нь доод талын хөндлөн зураасыг баруунаас зүүн гэж татаад налуу зураастаа бал салгадаггүй ч үсэг шиг бичээд тэгээд тал дундаас нь зүүн тийшээ налуу зураас нь явуулна. За, энэ үсгний маань дуудлага нь чиуд, чиуд, чиуд. За, тэгээ өнөөдрийн хичээлтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн хичээлээр уулзтал түр баяртай. Баярлалаа.